Налайхын CU. За, Тэрэлжээс нэг орж ирдэг зам тэр харагдаж байна. За, энэ тардаа PM 10 бол энэ графикаас нэлээд дээшээ гараад явж байна. За, хэсэг ажиглая. Тэгээд за тогтворжихыг хүлээж байна. За, тэр дээгүүр яваад байгааз график нь. За, цагаан PM 2 250 хэдтэй харагдаж байна. За, энэ юуг нь ингээ харуулчих. За, 300 хэдтэй байсан юм байна. За, энэ дээр нь хараад ярьчих. PM 2.5, за 318 гэж байна. За, 318 250-аас их бол шууд аюултай нөхцөл байдал гэж үүсдэг юм байна. За, PM 10 592. Тэгэхээр 550-аас 649 дээр аюултай байна шүү гэж ангилалдаа ордог юм байна. Яг одоо машин дотор хас харан 3 зааж ирсэн кабины агаар хэмжигч. Тэгэхээр харьцангуй дулаахан байна.